За гурван бор удаан туртай хүмүүсийн үйл яг энэ лайктараа дүлдээчээрээ за бүгдээ өнөөдөр энэний эрүүл мэндийн хувьд бол ямар ач тустай вэ гэдгийг ярилцах болно. За хоёрдугаарт ингэвэл цусан дахь сахарын хэмжээнд бас яг ямар хэлбэлзэл үзүүлдэг юм бэ гэдгийг бүгдээ үзнэ. Өмнө нь бол бид нар цагаан будаан дээр үзчихсэн бол энэ удаад бол гурван бор будаан дээр бол үзэх болно. За эхний ээлжинд бүгдээ ач тусыг нь бас ярилцъя. За нэгдүгээрт гэвэл өндөр чанартай уурыг агуулж байгаа. Тэгэхээр бид хэрэгцээтэй амин хүчлүүдийг бол агуулад өгчдөг. За хоёрт нь гэвэл эслэг их агуулж байгаа учраас хоол босруулах үйл ажиллагаа маш сайн дэмжиж өгдөг. За өтгөн хаталтаа сэргийлнэ. За цусан дахь сахарыг бас гурдан доктортой бол байлгаж өгдөг. За нөгөө гликемик индекс буюу цусан дахь сахар хэмжээг өндөрсөх индексээр бол харьцангуйс бага гэж үздэг. За зүрх судасны эрүүл мэндэд бол тусалж идэг. Энд бол рутин гэдэг антиоксидантууд агуулж байгаа учраас судасны ханыг бэхжүүлэхэд дэмжлэг ихээр үзүүлдэг. За мөн цатгалан мэдрэмжийг бол сайн төрүүлнэ. Тэгэхээр жингээ илүү сайн ойрт хасаад байгаа. За эрүүл хоолтыг илүү ихээр эрхэмлээд байгаа. За жингээ илүү доктортой сайн барья гэж үзэж байгаа хүмүүс бол гурван бор удаага сайн идчихэж болох нэ. Энэ будааг идээд 2 цагийн дараа үр дүнгээр бас эргээд уулзъя. За гурван будаага идэхээс өмнө миний цэцнэх сахар хэмжээ бол 5.4 байсан. За ингээд үндсэндээ хамгийн дээдэлтэй бол 7.7 болсон. За нийт 2.3 мм бол өссөн байна. Тэгээд удаан цатгалан байлгана гэдэг нь бол энэ юм байна. Тэгээд маш удаан хугацаанд ингээд багаар өндрөө барьж байна. Тэгээд жингээ барьж байгаа эрүүл хоолтыг хүсэж байгаа хүмүүст бол зайлшгүй зөв сонголт юм байна. Цэцнэх сахар хэмжээ хэд их өндөрсөгдөн байх шүү. Оросын албаны улсын ГОСТ стандарт та мэдгүй. Тэгвэл яг хэлж өгье. Слав брендийн энэ болон бусад энэ будаанууд гэж байгаа. Тэр бол Орос албаны улсын ГОСТ стандартыг хэрэгжүүлдэг. Тэгэхээр ГОСТ стандарт гэж юу хэлээд байгаа юм гэхээр энэ бол бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн явцдаа мөрдөх түүхийдийн шаардлага, за үйлдвэрлэлийн процесс, за чанарын хяналт сав баглаа болон хадгалтын шаардлагуудыг тодорхойлдог стандартын тогтолцоо байж байгаа. За тэгэхээр энэ нь яадаг вэ гэвэл түүхийдийн шаардлагыг чанд мөрддөг байх нь, за үйлдвэрлэлийн шат бүрт чанарын хяналт хэрэгжүүлдэг байх нь, за стандартчилсан үйлдвэрлэлийн процесс за мөн сав баглаа бүтээгдэхүүний мэдээллийг шаардлагыг мөрддөг энэ зүйл байх нэ. Тэгэхээр чанар гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэвэл зөвхөн энэ бүтээгдэхүүн бол өөрөө биш. Тэгэхээр чанар гэдэг бол үйлдвэрлэлийн ард тэр байгаа шаардлага хяналт хариуцлагын үр дүн юм аа. За тэгэхээр Слав брэнд бол Оросын албаны улсын ГОСТ гэдэг энэ стандартыг шаардлагыг хангасан за өдөр бүрийн ихтгэлтэй сонголт бол хүнс юм байна.